Та сүүгээ уухаа мартсан юм биш үү? Үнэний сүүний 87%-ийг ус. Үлдсэн 13% нь уурга, өөхтөөс, нүүрсөөс, витамин, эрдэс бодис байдаг. Тэгэхээр хүний эрүүл мэндэд хамгийн чухал зүйл бол сүү байх нь. Нэгдсэн үндэсний байгууллагаас жилийн хугацаанд нэг хүн 180 литр сүүн бүтээгдэхүүн хэрэглэхийг зөвлөдөг. Энэ нь хоногт насанд хүрсэн хүн 500 мл, хүүхэд 350 мл сүү гэсэн үг. Монголчуудын хувьд дэлхийн дунджаас 3.4 дахин бага сүү буюу 52 литр сүүн бүтээгдэхүүн хэрэглэдэг талаар салбарын их сурвалжууд дурдсан байна. Манай өмнөх төршийнхэн бол огт сүүний хэрэглээгүй шахуу байсан нөхдүүд одоо тэр чинь бүгдээрээ уудаг болоод яр заасан цагаан шүдтэй горжоос өндөр залуучууд бол төрсөн байна. Харин бид нар бол жоохон давж ярах маягтай 80-90% нь бол амны хөндийн өвчлөлтөй 13 хүртэх насны хүүхдүүдийн дунд бол 90% нь шүд цааралтай гэж ингэж харж байна. Тэр бид сүү хэрэглэх, сүүг одоо боловсруулах ийм соёлоо гээгээд байгаа юм биш үү гэсэн юм бодлого. Уламжилт мал аж ахуй дээр байж байгаа тос, өрөм, ааруул, эзгий бүгдийг боловсруулж хэрэглэж ирсэн тэр соёлыг буцаад одоо ингэж сэргээж, сайжруулж орчин үеийн төвшөнд, орчин үеийн хүүхдүүдийн хэрэглээний төвшөнд тэднийг гаргах нь бол хамгийн зөв зүйтэй алхам гэж ингэж үзээд байгаа.